Бүгд найрамдах ардчилсан Солонгос улсын дорн дахны анга ухааны ажид хэмлэг үзүүлж байна. Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын эрүүл мэндийн Корея шинжлэх ухааны академийн харьяа Монгол улс бүгд найрамдах ардчилсан Солонгос улсын хамтарсан ажид хэмлэг нь 2004 онд байгуулагдсан цагаас хойш дорн дахны ардын уламжлалт анга ухааны тусламж үйлчилгээг Монгол улсын хүн амд чанартайгаар хүргэж ирсэн бөгөөд үйл ажиллагаа эрхэлсэн 12 жилийн хугацаанд 17,000 гаруй хүнд үзлэн онцлогоо хийж 8,700 гаруй хүнд эмчилгээ суулгааг үзүүлээд байна. Манай амьтг нь амралтаараар болон хэвтэн эмчилүүлэх гэсэн хоёр чиглэлээр үйл ажиллагаа явуулаад ирсэн бөгөөд эрүүл мэндийн яамнаас 3 удаагийн магадлан итгэмжлэл хүртсэн нийгмийн даатгалын сангаас хөнгөлөлтөө үнээр үйлчлүүлэгч байгуулдаг юм аа. Ажид хэмлэгт бүх төрлийн архаг өвчнүүдийг эмчилдэг. Тэр тусмаа уян мөч тулгуур эрхтэн системийн өвчнүүд, зүрх судасны системийн өвчнүүд, мөн харуултын дараах саажилттай хүмүүс, нурганы суулт болон мөрөөлтэй хүмүүс их хэмжээгээр ирдэг л дээ. Манай ажид хэмлэг нь мэсгүүгээр зүү, төөнөр, бариа, бомб, шивүүр, самнуур гэсэн эмчилгээгээр эмчилж байна. Та бүхнийг манай эмнэлгээр өргөнөөр ирж үйлчлүүлэхийг урьж байна. Тусламжийн баг хамт олонны тухайд шинжлэх ухааны академийн дорн дахны уламжлалт анга ухаан, дотор мэдрэлийн үйлчилгээ, зүү төөнөр, бариа заслын 1-р зэргийн анга ухааны магистр, доктор, Монголын уламжлалт анга ухааны эмч нар чанартай эмчилгээ үйлчилгээг иргэн танд үзүүлж байна. Эмчилгээний төрөлд зүү төөнөр, бариа засал, цахилгаан зүү, бичил цус гаргалт, шивүүр, самнуур, биологийн идэвхтэй цэгэн бомб, ургамлын гаралтай эмчилгээний хоол, нөхөн сэргээх аппаратууд болон хэд ягаан туяаны аппарат, искра, халуунла, хүчил өргөгчийн коктейл зэрэг эмчилгээнүүдийг тоглог цэвэр орчин мэрэгжлийн баг хамт олон чанартайгаар үзүүлж байна. Манайх үйлчлүүлэгчдийн хэрэгцээ шаардлага нийцүүлэн шин салбараа боловсролын их сургуулийн замын урд UBH центрийн 4 давхурд 416 дот давлууцны дугаар 70-57-8, 70-57-8. Төв салбар 4-р хороолол 12-р байрны баруун жигүүрд тус байрлаж байна. Холбогд утас 9810-9, 9810-9. Автомашин бол эрхэм таны 2 дахь гэр бүл. Хүйтэн сэрүүний улирал хаяанд ирсэн энэ хөлрүүдээр жолооч нартаа сайхан мэдээ дуулгая. Deluxe автоцентр. Сайн бацхан эрхэм үнд жолооч нараа Deluxe автоцентрийн 20 дугаар салбарын худалдааны зөвлөх халуун байна. Манай төвөнд та бүхэндээ зориулж ээлжтнийг урамшууллаа эхлүүлснийг дуулгахад таатай байна. Өвлийн техник үйлчлэгээ хийсэн учраас эрхэм жолоочтой автомашиныхаа хөдөлгөөрийн тос, крофтны тос, агаар шүхт зэрэг үйлчлэгээ хэлхийж амжсан. Хэрвээ та хараахан хэлхийж амжаагүй байгаа бол анхаарлаанаас нь түр хандуулна. Deluxe автоцентр нь 6 нэр төрлийн хөдөлгөөрийн тосны багцын үйлчлэгийг хамгийн хямд үнээр танд санал болгож байна. Дахин нэмж дуудлахад эрхэм үйлчлүүлэгчдээ бүх төрлийн сервис үйлчилгээгээ хийлгэн оноогоо цуглуулан тухайн оноонд харгалзах бэлгүүдийн эзэн болоорой. Жишээлбэл 10 оноонд төлхүүрийн оншилгоо, 35 оноонд MP3 тоглуулагч, 50 оноонд Deluxe Car Wash төвдөр гадар угаалга, 60 оноонд IK комбогч, 75 оноонд Италийн брэнд LPR наклаадыг 30% хөнгөлөлтөй үнээр худалдаа авах хэрэг, 125 оноонд шорлогны зурх гэх мэт бэлгүүдийг авах юм. Илүү хямд, олон бэлгтэй Deluxe автоцентр. Хаяг 1-р салбар 3-4-р хорооллын эцэс талас дугаалгын баруун тав. 2-р салбар 3-4-р хорооллын эцэс хаш төвийн баруун тав. 3-р салбар баруун дөрвөн зам. Сод Монгол шат хүн түгээгүүрийн станц дээр тус байрлаж байна. Deluxe автоцентр. Japan амортизатор сервис шинэ салбараа нээлээ. Japan амортизатор сервис нь Хонконгод байдаг Япон стандартын үйлдвэрлэсэн бүх төрлийн автомашины чанартай сэлбэг хэрэгслүүдийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэдэг. Энд худалдаалагдаж байгаа автомашины сэлбүүд тэр дундаа амортизатор нь гэхэд л үйлдвэрээс 1 сарын баталгаатай ирдэг учраас чанарын хувьд эргэлзэх зөвлөгөө итгэж болно. Жолооч таны автомашинд ямар нэгэн асуудал гарсан бол чанартай сэлбэг хэрэгсэл хаанаас авах гэж бодож байгаа бол баталгаатай найдвартай сэлбэг хэрэгслийг хамгийн боломжийн үнээр худалдаадаг тус төвийн чадварлаг баг хамт олон хандаарай. Шинэ салбараа нээсэнтэй холбогдуулан амортизатор, хурш, цав, бүх төрлийн төлөх босоо тэнцвүүлэгч, өндгөн тулгуур, гартяг, шарнир гэсэн сэлбэндээ 20% хямдрал зарлаад авагдуулахад таатай байна. Japan амортизатор сервис нь таны худалдаа авсан сэлбэг хэрэгслийг өнгөө сорилуулж төлж өгч байгааг дуулгая. Japan амортизатор сервисээс манайх нээлтийн намрын урамшуул зарлж байна. Тэгээ манайхын Хонконгд үйлдвэрлэсэн Япон стандартын амарчин байдаг. Энэ амарчиндаа бид нар 20% хямдрал зарлж байгаа. Дээрээс нь манайх бүх төрлийн Япон автомашинд
бидний хүчний өндөрлөгөө бүгдийг хийж байгаа. Яг стандартын дагуугаар ийм хийж байгаа. Манайхыг зорж ирж байгаа үйлчлүүлэгч нартай бид бас дээрээс давхар урамшуул явж байгаа. Энд нь болохоор явах үедээ ингээ онцлогоо өмнөгөө. Тэгээ манайх чинь одоо энэ Японы стандартын амарч маань үйлдвэрийн сарын баталгаатай. Монголд одоо бараг тийм байхгүй. Та бүхэн шаардлагатай сэлбэгээ худалдаж аваад автомашина өмнөгөө онцлуулаарай. Мөн Japan амортизатор сервисийн хамт олон бүх төрлийн автомашиныг бүршээр нөндөрлөх үйлчилгээг санал болгож байгаа тул төмөр хөлгийн эзэд та бүхэн тус төвийг зориорой. Энэ намрын урамшуулалтай 20% хямдралтай худалдаа зарласан байгаа тул амжиж үйлчлүүлэхийг сануулъя. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 809299 series, 801299 series дугаараас авах боломжтой. Хаяг 3-4 дугаар хорооллын эцэс гэмтлийн эмнэлэг уруудах замд Japan амортизатор сервис байрлаж байна. 2018 оны 2 дугаар сард Солонгос улсын Пхенчхан хотод зохиогдох өвлийн 23 дугаар Олимпийн наадам нь монголчуудын хувьд хамгийн ойр зохиогдож байгаа гэдгээрээ онцлогтой бөгөөд New Julchin Tours компани нь Олимпийн тасалбар борлуулах албан ёсны эрхийг авч өвлийн Олимпийн наадмыг үзэнгээ Солонгос улсын түүх турсгалтай хамгийн сайхан газрууд болон барилга архитектурын шилдэг шийдэлтэй бүтээн байгуулалт төвүүдээр аялах 5-7 хоногийн аялалдаа та бүхнийг урьж байна. Манай New Julchin Tours компани 8 удаагаа Монголын хөгжим дэмжигчтэй өвлийн зуны олимпийг үзүүлэхээр бэлтгэж байна. Энэ удаа бүгд Солонгос улсын Пхенчхан хотод 2 дугаар сард, эх оны 2 дугаар сард болох өвлийн олимпийг Монголын хөгжим дэмжигчтэй үзүүлэхээр аялын маршрутаа гаргаад ингээд танилцах аяллыг явж байна. Тэгэхээр дан ганц өвлийн олимпийг үзээ зогсохгүй Солонгосын бас хамгийн алдартай ямар газруудаар Монголын хөгжим дэмжигчтэй аялуулж болох вэ гэсэн судалгаа хийгээ явж байгаа учраас энд ирсэн байж байна. Олимпийн тасалбар борлуулах албан ёсны агент New Julchin Tours компани нь 2004 оноос хойш зуны 4 Олимпийн наадам, өвлийн 3 Олимпийн наадам, 2 удаагийн хөл бөмбөгийн дэлхийн аваргын тэмцээнийг үзэх хөгжөөн дэмжигч үзэгчдийг аялуулсан туршлагатай. Тон одохгүй буюу 2018 оны 2 дугаар сард бүгд найрамдах Солонгос улсын Пхенчхан хотод зохион байгуулагдах өвлийн 23 дугаар Олимпийн наадам хөгжөөн дэмжигчтэй аялуулахар зэхэж явагдуулахад таатай байна. Энэ удаагийн аяллаа гол давуу тал нь Олимпийн наадмыг үзэж зогсох буй Солонгос улсад аялах хөтөлбөрийг багтааснараа онцлогтой юм. Аялын хөтөлбөр дэлхийн 5 дахь хамгийн өндөр байрлал болох 555 м өндөр 123 давхар Lotte World цамхаг Хөх ордон, Гэмбүг хааны ордон, өвлийн хайрын дуу киноны зураг авалт хийсэн Нами арал, Солонгосын 3 дахь өндөр уулах Сорокгол, Каньон хот дахь Болжонсын сүм зэрэг олон сонирхолтой газруудыг аялагчдад үзүүлэхээр багтаажээ. Хөтөлбөрт багтсан эдгээр газрууд нь гадны улс орны жуулчдын төдийгүй Солонгос улс үндэстнүүд ч өөрсдөө зорин очиж аялаж амрах туртай байгалийн сайхан бүрэн зогсолсон газрууд юм а. Тэгвэл яг одоо цэнхэр дэлгэцэн үзэн суугаа үзэгч танд санал болгоход өвлийн олимпийн наадмыг үзэнгээ Солонгос орноор аялах ховорхон боломжийг бүү алдаарай. Аялын багцдаа өвлийн олимпийн наадмын нээлт, хаалтын ажиллагаа, биатлон, хоккей, уран голболт, шорт-трек, тэшүүр, цанын тэмцээнүүдээс сонгож багтаасан тул үзэгч аялагч та бүхэн New Julchin Tours компани энэхүү аялын хөтөлбөрт хамрагдан хайртай дотны хүмүүс найз нөхдөдөө хамтдаа хязгаарч мартагдахааргүй дурсамжийг хадгалж үлдээрэй. Бүгд найрамдах Солонгос улсын Пхенчхан хотод болох өвлийн олимпийг үзэх 5-7 хоногийн аялалдаа аялагчдыг бүртгэл 12 дугаар сарын 11 хүртэл явагдах ба хүний тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Дахин нэг таата мэдээд дуулахад сайн сайхныг санхүүжүүлэх жураатай олон банкнаас аялын зээл авах боломжтой. Олимпийг ойрхоноос үзэж дэлхийгээр аялах мөрөөдлөө биелүүлээрэй. New Julchin Tours компани. Double компани орхиодоо биоок бэлтгэл нь 20 жилийн туршлагатай Монголд үйлдвэрлэсэн ургамал амьтны гаралтай 100% эко, химийн консервантгүй бэлтгэл учраас бусад эрд иргэдэнд муугар нөлөөлөхгүй. Орхиодоо биоок бэлтгэл нь дохоос бусад бүх төрлийн өвчнийг хангах шийдтэй, олон төрлийн өвчнийг эмчлэхэд тусгаалan зориулагдсан олон төрлүүдтэй. Тухайлбал орхиодоо сахар бэлтгэл нь цусан дах сахарын хэмжээг идэж устгаж, нойр булчирхаан үйл ажиллагааг дэмжинэ. Орхиодоо увдас бэлтгэл нь цусыг шингэлж, цусан дах паразитыг устгах бие махбодыг эрүүлжүүлдэг бол уушиг бэлтгэл нь уушигны бүх төрлийн өвчин, сүргийн өвчин эмчилнэ. Орхиодоо брэнд бүтээгдэхүүний гол үйлчлэгээ бол цус шингэрүүлнэ, цусны хам цэвэрлэж, холестерин устгаж, хялгасан судсуудын үйл ажиллагааг хэвийн болгосноор даралт тогтоолж
бүх одоо эрхтний системийн ажиллагаа хэвийн болж эрүүлжүүлэх бүрэн боломжтой. За энэ шовдрын төмөрсөх гэж энэ орхиодын бэлтгэл, харшлын юм бэлтгэл, харшил, астмыг одоо бүрэн гүйцэд идгээдэг. Энэ жилдээ л би курсээр нь усан дараа жилүүд одоо тэг дахиж давтан өвдөн гэсэн ойлголт байхгүй юм билээ. Миний хөл ясуур усан ясны сэргэлжилтээ үеийн шингэн байхгүй гэсэн онцтой байсан. Тэгээд энэ бэлтгэлийг хэрэглэснээр миний хөл одоо маш сайхан байна. Орхиодын бүтээгдэхүүн хэрэглэснээр миний дарал докторж элэгний вирус устсан. Орхиодын төрөө булчирхайн бэлтгэлэн таны төрөө булчирхайн бүх асуудлыг шийддэг. Орхиодын хеликобактер бэлтгэлэн хеликобактерийг устгах нь дархлаа дэмжих бэлтгэлийг хэрэглэснээр таны дархлаа бүрэн идэвхжнэ. Орхиодын энэхүү эко бүтээгдэхүүн нь 100% баталгаатай, найдвартай бүтээгдэхүүн юм а. Тавтахтай тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохийг танилцуулахаар бид хөрөлцөөрэй байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшиндаа тансаг хэрэглэн энэхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын улбаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдаж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцнэ гэдгийг дуулгах юм. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой нэг удаагийн халаасан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон одоо таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой. Зам нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуухлууд камин зуух мөн одоо тоогоор ажилладаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын улбаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Термофор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор одоо галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чамин тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88 10 40 79 дугаараас аваарай. Чүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд. За үзэгч та бүхний мэдээж байгаачлан буран болвол эрт дээр үеэс уламжилж ирсэн хаан хаттын нарийн нандин бүтээгдэхүүн төдийгүй амт чанарын хувьд бол маш сайн бүтээгдэхүүн гэдгийг хэдийнэ мэддэг болсон байгаа. Мэдээж одоо хөдөө гадаа аялал зугаалгаар явах үедээ та бүхэн халуун усыг усаар найруулж явах боломжгүй үедээ шууд ус энийг хазаад мөрөөд идэх боломжтой юм байна. За энэхүү бурмыг ер нь хэрхэн яаж гаргаж авдаг юм болоо, ямар бүтээгдэхүүн байдаг юм болоо гэдэг талаар мэдээллийг хүргэе. За чихрийн нишингийг бүрэн боловсруулж та бидний өдөр тутмын хэрэглээндээ хэрэгэлдэг нарийн цагаан сахарыг гаргаж авдаг. За тэгвэл энэхүү нарийн цагаан сахар нь 3 хорны 1 гэж одоо нэрлэгддэг болсон мөн сахарын хэрэглээнээс татгалзаж байгаа. Энэ цаг үед хүмүүс бор бурмыг бол одоо өдөр тутмын хэрэглээндээ сонгож хэрэглэдэг болсон байгаа юм байна. За энэхүү бүтээгдэхүүнийг хэрхэн яаж хэрэглэх тал дээр бүгд одоо үзье. Бүгд найрамдах хятад ард улсын Шандуу мужийн Жижигүн эрүүл мэндийн бүтээгдэхүүний үйлдвэрийн албан ёсны борлуулагч TMB Brothers компани оруулж ирсэн витаминжуулсан амтд бурманд хүний биед олон төрлийн сайн үйлчилгээг нэг дор үзүүлдэг. Учир нь цэвэр бурмыг цайр, манган, кали, төмөр, витамин B зэрэг амин димээр баяжуулснаар онцлог амтд бурманд цусны эргэлт сайжруулж цус төлжүүлдэг. Тархины цусан хангамж сайжруулан цус багталтаас сэргийлнэ. Мөн TMB Brothers компани 2016 оны 6 сарын 4-ний өдөр албан ёсны борлуулагчийн гэрчлэгийг авсан юм а. За 3 минутын дараа бид хандалсан бурмаа амсаж үзэж ямар амттайг үзэгчтэй хуваалцъя гэж бодлоо. Амтны хувьд бол чихэрлэг бөгөөд ер нь бол
надад төрж байгаа сэтгэлээр хар кофетэй төстэй амттай болов гэсэн сэтгэл төрж байна. За энэхүү амтад бормон хайрцагын дотор 22-оос 24 ширхэгтэй байдаг бол одоо 4 сарын хэрэглээ нэг курс эмчилгээ болдог юм байна. За энэ бүтээгдэхүүнийг амталж үзье гэж бодож байгаа өрхөн үзэгч та бүхэндээ сануулад хэлэхэд Арт кино театрын арт байлга Biznesiin кафе дээр хүрэлцэн ирснээрээ та бүх өдөр тутмын их хэрэгцээгээ хангах бормыг амталж үзэх боломжтой байгаа юм байна. Улаанбаатар хот дотор үнэгүй хөргүүлээд зогсохгүй зарим аймагуудад хэдийн албан ёсны борлуулагчтай болсон байгаа тул доор хуцаар холбогдсон захиалаарай. Орчин үеийн ухаалаг эрүүл зөв сонголт витаминжуулсан бурам. Үзэгч та ласант төвд ирснээр өөрийн гадаад гоо сайхан төдийгүй дотоод гоо сайхнаа нэг дор тодтох боломжтой боллоо. Тодорхойлбол тус төв нь маникюр, педикюр, гоо сайхан биеийн арьс арчилгаа, мастер үсчин жакузи, өндөр хүчтэлийн цахилгаан эмчилгээ, өтрөө чангалах Phoenix Nano физик эмчилгээний аппарат болон шулуун гидсний физик эмчилгээ зэрэг бүх хил насныханд зориулсан цог зөвлөлийг нэг дороос авах боломжийг олгож байна. Бид Францын алдарт Phoenix Nano аппаратыг Монгол анхудаа албан ёсны эрхтэйгээр эмчилгээ үйлчилгээнд нэвтрүүлж охид эмэгтэйчүүдийнхээ олон асуудлыг шийдэж байгаадаа баяртай байна. Энэхүү аппарат нь жирэмслэлт, төрөлт, зулбалт, гэмтэл, удамшилт, тархалалт, өвчлөл зэрэгээс үүдэлтэй арцгийн булчин сулралт, үүнээс үүдэн гарах хүндрэлүүд болох шээс зад гарах, үргүйдэх, цагаан мах уруух, эрт цэвэрших, дур тавихгүй байх зэрэг асуудлыг эмчлэх хамгийн сүүлийн үеийн төгс шийдэл юм а. Phoenix Nano аппарат нь лазер шиг түлхэхгүй, хориглох заалтгүй, гам барих шаардлагагүй, месийн бус аргаар ямар ч өвдөлт зовооргүйгээр мөн насны хязгааргүй эмчилгээ хийж болдгороо даваа талтай. Бид дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлэн асгаж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн төвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой. BNP цэгэмжлэгийн 6 удаагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдог шээс цад гарах, давсах сулрах зэрэг өвчнөд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярлалаа илэрхийлье. Phoenix Nano аппарат нь арцэг ёроолын булчингийн сулралыг өөрөө онцлож тухайн хүний эмчилгээний давтамжийг тодорхойлдог. Манай улсад гэр бүл салалтын шалтгааны 65-аас дээш хувь нь гэр бүлээс гадуур харилцаа эзэлдэг байна. Энэ нь олон шалтгаантай мэт боловч эцсийн дүндээ бүсгүүчүүдийн далд ертөнцтэй холбоотой бөгөөд эхнэрүүд олон дараалан төрөх, арцэг ёроолын булчингийн дасгал хийхгүй байх, өөртөө анхаарал тавихгүй байх зэрэг нь голлох шалтгаан болж байгаа нь нууц шээ. Эдгээр олон асуудлыг шийдэж танд аз жаргал бэлгэлэхээр ласант төвийн ажилчид хичээн ажиллаж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нээгдлээ. Солонгостой төдийгүй Азиста үр шилжүүлэн суулгах ажиллбараараа тэргүй игнэнд бичигддэг. Ангаах ухааны доктор профессор Чой эмчийн үүсгэж санаачилсан солонгосын шилдэг эмэгтэйчүүд өргүүдлийн CL эмнэлэг Монгол улсад нээгдээд удаагүй байгаа ч гэлээ чамгүй олон гэр бүлүүд их орондоо амжилттайгаар үр шилжүүлэн суулгах ажиллбарын ачаар жирэмслээд байгаа таатай мэдээлэл бидэнд байна. Монголын энэхүү эмнэлэгт маш олон чадварлаг эмч нар урилгаар ажилладаг бөгөөд тэдний нэг нь Жон эмч юм а. 안녕하십니까. Сайн байцгаана уу? Монгол CL эмнэлэгт өөрийн багш болох профессор Чой эмчийн урилгаар ирж ажиллаж байгаадаа баяртай байна. Үйлчлүүлж байгаа хүмүүстээ хамгийн сайхан мэдрэмжийг төрүүлэх, гэр бүлүүдийг үр хүүхэдтэй болгоход нь сэтгэл санааны болон эрүүл мэндийн хамгийн зөв дэмжлэгийг үзүүлж, халуун тэвэрт нь хайртай хүүхдийг нь тэврүүлгсэн гэсэн гол зорилго дээр бидний чин сэтгэл зүрх нэгддэг юм да. Бид хичээнгүйлэн ажилласаар байна. 제가 벌써 몽골에 온 지 маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж аз жаргалтай, ирээдүйтэй эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайслан ажиллаж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нээгдлээ. Миний хувьд 6 дахь жилдээ Монгол улстай өргүүдэл эмэгтэйчүүдийн чиглэлээр ажиллаж байна. IVF ажиллабараа амжилттай хийгдсэн анхны монгол хүүхэд маань одоо 5 нас хүрч байна. Энэ бол бидний амжилт, бас бидний бахархал. Хүсэл мөрөөдөл минь тасралтгүйгээр биелэж, гэр бүлүүд маань манай эмнэлгийг зорж Монголдо хөөрхөн хүүхдүүдтэй болж байгаад бид туйлын их баяртай байна. 안녕하세요. Сайн байцгаана уу? Өргүйдлэг гэхээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтэр ханддаг, гэвч сүүлийн үед эрэгтэй өргүйдэл маш элбэг тохиолдог болоод байгаа. Гэхдээ эрэгтэй өргүйдлийг ч эмчилж болдог. Өргүйдэл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тэгвэл эдгээр хүмүүст зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэгээд олон давуу талууд манай CL эмнэлэгт байдаг. Ийхүү Азийн өргүйдлийн холбооны гишүүн өргүйдлийн шилдэг эмч, ангаах ухааны доктор профессор Чой эмч өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцолборт нээлээ. CL эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажиллбарыг удирдан ажиллаусаар байна.
Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлбор нээгдлээ. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөртөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хондроксид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрхэм үзэгчдээ бизнесийн амжилт нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ зориулаад нэг хэрэгтэй мэдээллийг хүргэхээр 13 дугаар хорооллын дунд замаар явж явахад бүхий өргөө рүү иргэдэг гэрлэн тохиолтой уулзуурын яг хажууд нь Бичит центрийн 2 давхурт байрладаг Two Theory гэсэн шүдний эмнэлгийг зөөр ирээд байгаа юм. За ингээд эдний үйлчилгээ болон эмчилгээ үзэгчтэй танилцуулъя, хамтдаа орцгоё. Шүд ирүүл бол бие ирүүл гэдгээ. Нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон эмнэлгүүдээс хамгийн сайн шүдний эмнэлгийг хэрхэн сонгож очих вэ гэдэг нь чухал. Тиймээс үзэгчдэд зориулаад хамгийн сүүлийн үеийн багаж тооног төхөөрөмжтэй, мэрэгчсэн дадлах туршлагатай эмч нартай, үйлчлэлийн нартай баталгаат хугацаатай эмчилгээг санал болгодог Two Theory эмнэлгийг та бүхэн танилцуулъя. Two Theory эмнэлэг нь тоглог орчинд эрүүл ахуйн ариутгал халдвар гүйцэтгэлийг 100% хангаж ажилладаг учраас шүдний эмнэлгийн багаж хэрэгслээс халдварлах эрсдэлтэй байдаг өвчин эмнэлгээс эмчлүүлэгч бүрэн хамгаалагдана. Эдний эмнэлэг бүх насны хүмүүс шүдний олон төрлийн эмчилгээ хийж ломбондоо нэгжлийн баталгаа өгдөг гэдгээрээ онцлог. Тухайлбал сүн шүд болон байнгын шүдний цоорол хүндрэлийг эмчлэх, буйлны өрөвсөл, салтын өрөвслийн эмчилгээ, эмийн нөлөө, хатуу эдийн эмгэг болон гэмтлээс олж хөхөрч өнгө өөрчлөгдсөн шүд цайруулахаас гадна Hollywood смайлыг хийдэг. Харин хүүхдэд сүн шүдний бүх төрлийн эмчилгээ, цоорлоос хамгаалах түрглэг, цоорол зогсох эмчилгээг хийж байгаа юм. Мөн шүдний чулуу төвж, шүд өнгөлөх шин технологи аппарат оруулж ирсэн нь төдийлөн бусад эмнэлгүүдэд нэвтрээгүй байгааг дуулгая. Шүд авах ёзоор дээр шүд босох авагддаггүй шүд хийх зэрэг амны хүндийн нис ажилбаруудыг хийдэг ба халамжаар өндөр настанд үйлчилнэ. Тунгадахгүй хичээлийн шинэ жил эхлэх гэж байгаатай холбогдуулан энэ 8 дугаар сарын дуустал камертай үзлэг зөвлөгөөг өнгөө өгч байгаа л хүүхдийн фотоор түрхлийг ердөө 20,000 төгрөг болгож хямдруулсан байгаа тул та амжиж очиж үйлчлүүлээрэй. Сасо бэлэн хоол нь хорт хавдар үүсгэж химийн элементгүй, өнгө үнэр амт оруулагчгүй, хөөлгөгчгүй Монголын хөрсөнд ургасан цэвэр улаан будаагаар хийсэн гэдгээрээ онцлог. Технологийн хувьд ижил төрлийн гадны хоолноос олон давуу талтай, удаан дэвтэх тусам улам илүү амттай. Бага зэргийн цагаангаа оруулсан учраас мөнхийн эрүүл залуунаас хадгална. Генийн өөрчлөлтгүй Монголд анхдагч сасо чандаг бэлэн хоол нь супермаркет дэлгүүрийн лангуулуудыг чимж худалдаалагдаж байгаа тул иргэдийг эрүүл хүнсээр ходоодоо баярлуулахыг хүсье. Одоо сасо бэлэн хоол хэмжээний хувьд том боллоо. Сосо ясны шүлтэй, кимчитэй, борцтой, хуйцаатай болж монголчууд хоолндоо зөвхөн Монголд үйлдвэрлэсэн сосог хэрэглэдэг боллоо. Одоо бүх лангуу сосогоор дүүрч импортын элдв химийн бодистой гомонгоор шараа тайлдаг үе ард хоцорч сосог сонгодог боллоо. Гадны гений өөрчлөлттэй ясны гурлаар хийсэн байх магадлалтай бүтээгдэхүүн хэрэглэвэл эрүүл мэндэ алдна гэдгийг санаж үндэсний бүтээгдэхүүн сосог авч хэрэглэхийг санал болгоё. Та бэлэн хоолоо худалдаж аваад шагнал гэсэн үсэг цуглуулж сая төгрөг хожоорой. Хүн төрөлхтний нэгдлийн бэлэг тэмдэг болсон Олимпик наадмыг зохион байгуулах эрхийг авах нь тухайн улс үндэсний хувьд асар их үүрэг хариуцлага төдийгүй нэр хүндийн асуудал байдаг үлээ. Тэгвэл олон улсын Олимпийн хорооноос 2018 оны өвлийн Олимпийг зохион байгуулах эрхийг Өмнөд Солонгосын Пинчэн хотод олгосон юм а. Өмнөд Солонгосын нийслэл Сөүл хот 1988 онд зуны Олимпийн наадмыг зохион байгуулж байсан туршлагатай бөгөөд ийхүү 30 жилийн дараа өвлийн Олимпийг зохион байгуулах эрхийг авч Аз тивдээ өвлийн Олимпийг зохион байгуулах 2 дахь улс болж байна. 2018 оны 2 дугаар сард Солонгос улсын Пинчэн хотод зохиогдох өвлийн 23 дугаар Олимпийн наадам нь монголчуудын хувьд хамгийн ойр зохиогдож байгаа гэдгээрээ онцлогтой. Энэ үйл явдлыг тохиолдуулан Пинчэн хотноо болох өвлийн Олимпийн наадмыг үзэнгээ Солонгос улсын түүх соёлын болоод орчин үеийн хамгийн сайхан газруудыг үзэж сонирхох аяллаар явах боломжийг бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын төрийн өмчт корпорацийн Монгол улс дахь төлөөлөгчийн газар болох KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар, Монголын аялал жуулчлалын тэргүүлэх компани болох New Julchin Tours компанитай хамтран та бүхэнд олгож байгааг дуулгая. Сонирхуулахад бүгд найрамдах Солонгос улсын соёл спорт аялал жуулчлалын яамны харьяа аялал жуулчлалын төрийн өмчт корпорац нь 1962 онд байгуулагдсан өнгөрсөн хагас 100 жилийн турш бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын салбарыг олон улсад таниулах, улс хоорондын аялал жуулчлалын салбарт хамтын ажиллагааг дэмжин ажилладаг төрийн байгууллага юм а.
Харин КТО Улаанбаатар төлөөлөгчийн газар нь 2017 оны 7 дугаар сарын 4-нд албан ёсны нээлттэйхийн үйл ажиллагаагаа явуулж байна. Тун удахгүй буюу 2018 оны 2 дугаар сард Бүгд найрамдах Солонгос улсын Пенчэн хотод зохион байгуулагдах өвлийн 23 дугаар Олимпийн наадамд хөгжөөн дэмжигчтэй аялуулахаар захиж байгааг дуулахад таатай байна. Энэ удаагийн аяллаа гол давуу тал нь Олимпийн наадмыг үзэж зогсохгүй Солонгос улсад аялах хөтөлбөрийг багтааснараа онцлогтой юм а. За бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын корпорацийн Монгол дахь суурин төлөөлөгчийн газар мөн аялал жуулчлалаараа тэргүүлэгч нөөцлөлтийн компанитай хамтран Пенчэн 2018 өвлийн олимпик танилцуулах аяллыг бид хийж байна. За тэгэхээр одоо бид нөөцлөлтийн турс компани аяллыг хариуцсан менежертэй бас та бүхнийг уулзъя. За сайхан аялж байна уу? Сайхан аялж байна. За тэгэхээр энэ удаагийн Пенчэн 2018 өвлийн олимпик танилцуулах аяллыг танах зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ талаар бас ярихгүй. Манай нөөцлөлтийн турс компани 8 удаагаа Монголын хөгжөөн дэмжигчтэй өвлийн зуны олимпийг үзүүлэхээр бэлтгэж байна. Энэ удаа бүгд найрамдах Солонгос улсын Пенчэн хотод 2 дугаар сард, эх оны 2 дугаар сард болох өвлийн олимпийг Монголын хөгжөөн дэмжигчтэй үзүүлэхээр аяллаа маршрутаа гаргаад ингээд танилцах аяллыг явж байна. Тэгэхээр дан ганц өвлийн олимпийг үзээ зогсохгүй Солонгосын бас хамгийн алдартай ямар газруудаар Монголын хөгжөөн дэмжигчтэй аялуулж болох вэ гэсэн судалгаа хийгээ явж байгаа учраас энд ирсэн байж байна. Одоо бидний энэ зогсож байгаа газар бол Солонгосын хамгийн өндөр 123 давхар Lotte World Park Tower гэсэн Пашингийн 117 давхраас бид нар энд ингээд мэдчилж байна. Солонгост одоо Пенчэний олимпиатай холбогдуулан хаа сайгүй энэ хөргөн маскотуудыг байрлуулсан байгаа нь бас одоо өвлийн олимпийн уур амьсгал оруулсан сайхан байна. Аялын хөтөлбөр дэлхийн 5 дахь хамгийн өндөр барилга болох 555 м өндөр 123 давхар Lotte World самхаг Хөх ордон Гёмбүк хааны ордон Квандо аймгийн аялал жуулчлалын гол хэсгүүд болох Намьярал, Солонгосын 3 дахь өндөр уул болох Сорокул, Каньон хот дахь Волжансын сүм зэрэг олон сонирхолтой газруудыг аялагчдад үзүүлэхээр багтаажээ. Мөн үүнээс гадна өвлийн олимпийн наадмын нээлт хаалтын ажиллагаа, биатлон, хоккей, уран голголт, шорт-трек, тэшүүр, цанын тэмцээнүүдээс багц аяллаа хөтөлбөртөд тусгасан байгаа тул үзэгч аялагч та бүхэн КТО Улаанбаатар төлөөлөгчийн газар нөөцлөлтийн турс компани энэхүү аяллаа хөтөлбөрт хамрагдан хайртай дотны хүмүүс, найз нөхдөдөө хамтдаа хязгаарч мартагдахааргүй дурсамжийг хадгалжуулдаарай. Олимп үзэнгээ Солонгос орны бусад аягүй маш сайхан үзэж харж болох газруудыг оруулж энэ хөтөлбөрөөр бэлдэж байгаа. Ойрхон болж байгаа учраас бол монголчууд бол олноор ирж тамирчтай хөгжөөн дэмжих байхаа гэж бодож байна. Тэгнэ гэж бодож байгаа. Үнэхээр маш ойрхон зохион байгуулагч одоо ганцхан удаагийн нислэгээр шууд нислэл хүрээд ирэх боломжтой газар учраас монголчуудын өвлийн спортыг одоо яаж хүлээж авах вэ? Энийг өөрийнхөө улс оронд бас хэрхэн яаж хөгжүүлэх боломж байна вэ гэдгийг бас харъя гэвэл ирж үзэх шаардлагатай л гэж хэрэгтэй л гэж бодож байна. Мөн КТО Улаанбаатар төлөөлөгчийн газар нь Монгол иргэдийг Солонгостой аялгаж шаардлагадах мэдээллүүд болоод Солонгосын аялал жуулчлалын үзэсгэлэн яармаг, танилцуулах арга хэмжээ, аялал жуулчлалын компанид маркетингийн дэмжлэг үзүүлэх, мөн хамтран ажиллах гэх мэт төрөл бүрийн сурталчилгаа болон маркетингийн үйл ажиллагаа дээр үндэслэн Солонгос руу хялбар зорчход дэмжих зорилгын дор ажиллаж байгаа тул та бүхэн 77 44 90 70 16 90 дугаарын утсанд хандаж илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Хаяг Сүхбаатар дүүрэг инх тайвны өргөмжлөө Blue Sky Tower 504 дотоод байрлаж байна. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилтыг хийдэг soft лазер амжилтыг танилцуулж байна. Soft лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилтгээ, лазер зүүн амжилтгээ, андуулаас амжилтгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилтгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилтгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа дэмжлэгэнд орох юм бол амжилтгүй бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Дэмжлэгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчлэгийг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр авахгүй. Дэмжлэгийг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Дэмжлэгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна.
Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүү амжилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 дотод байрлаж байна. Утас 7011 43 61. Энд тэнд тааралдаад байхааргүй ижилхүү ганган дэндүү чамин Индонез торох шинээр ирлээ. Эмжилээс эхлэн этно зураг индийнхээ хвар даашинз хослын загварт зөнхөлж эхэллээ. Бива торгон энэ удаа аз жаргал хит баялаг дуудан бэлэгдсэн чамин шаргал гэлтгансан хуулшаар нууцлаг саа оруулсан ихэмсэг бор зэрэг классик өнгө мөн хүндэтгэлийн ухаа хүрэн улаавтар бор ухаа шарга зэрэг сонгодог өнгүүдийг танд санал болгож байна. Эрхэм дээд ёслолд өмсөх дээлээ та луутай саарал жигүүр хээтэй бор саарал зузаавтар хар саарал торгоор хийлгэж үзээрэй. Залуу бүсгүүчүүдэд зориулсан ухаа ягаан гэрэлтсэн ногоон усан цэнхэр нийл ягаан зэрэг өнгөнүүд мөн тод улаан цэнхэр ногоон үзмэн ягаан зэрэг мөнхийн сэтгэл татам тренд өнгөнүүд шинээр ирснийг дуулгая. Мөн завсрын мөнгөлөг алтлаг туяа бүхий гайхамшигт нууцлаг өнгөт торгоор хүлээн авалт коктейл үдшилэг шинэ жилийн даашинз зэрэг хийлгээрэй. Ижил дээлэр гойсон ихнэр нөхөр ээж охин залуу хосууд өнгөөр ижилсхээс гадна өөрөөр өнгөтэй ч ижил хий хуараар хослоод үзээрэй. Өндөр ур чадвартай үндэсний хувцсны дизайнер ойдолчтой Viva торог дэлгүүр та бүхнийг холбож өгнө гэдгийг дуулгая. Viva торог дэлгүүрийн хаягийг дуулгая. Чингэлтэй дөрөв бишрэлт их дэлгүүр KFC хойд талд Улаанбаатар радиогийн 2 давхарт байрлаж байна. Утасны дугаар 99 36 71 99 64 84 33. Дэрэм хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Танаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дэрэм хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дэрэм хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Арга продакшны дэргэдэх Дэрэм хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаан нийлээ. Эцэгчүүд та бүхэн хүүхдийн чөлөөт цагийг зөв боловсон өнгөрөөж, хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би дуучин болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би Дэрэм сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаана уу? Наа бигэр гэдэг. Би энэ сургалтын төвийг зорж ирсэн. Шалтгаан нь хэл ярианы зөв хөвчтэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшүүлэх, кино тоглох мөрөөдөлт учраас жүжиглэх авьяасаа нэм хөгжүүлэхээр энэ сургалтын төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өнч хүүхд багчууд та бүхнийг манай сургалтын төв хүлээж байна. Холбоо барих хутас 8860 52. Sky эмнэлэг нь 2008 онд байгуулагдаж төрөлцсөн нарийн мэрэгжлийн чиглэлээр буюу дотор мэдрэл эмэгтэйчүүд дүрс оншилгоо, уламжлалт эмчилгээний эмчийн үзлэг оншилгоог хийдэг юм. Цуллаг эрхтний эхо, зүрхний эхо, бамбай болон төрөв булчирхаан эхо, эмэгтэйчүүдийн эхо, зүрхний цахилгаан бичлэг, клиник биохимийн лабораторийн шинжилгээ, бүх төрлийн эрентгийн зураг авч оншилгоо эмчилгээний зөвлөгөөг олон жил ажилласан туршлагатай мэрэгжлийн мэрэгсэмч өгч байна. Мөн түнчлэн тархины цус харгалт ба гэмтлийн улмаас үүссэн саас аажилт, хил яриа хөдөлгөөний саадал, тархины дөргөлт, хүзүүсээр бүсэлхийн нурууны суул, шохоожилт, мэдрэлийн язгарын дарагдал, зүүлийн эдийн эврэлт, өвдөгний үений өрөвсөл, ходоодны шархлаа, элэг цус нойр булчирхаан өрөвсөл, бөөр давсаг, төрөв булчирхаан өвчин, өтгөн хаталтыг эмийн болон уламжлалын барай, бомб, зүүнний аргаар эмчилж байна. Энэ тархины энэ судас нарийслэр гитсэн. Тэгээд энэ толгой иргэдэг
явахаар ингэ дайвуулцаад явж чаддгүй. Тийм байсан. Одоо айгүй сайхан байна. Sky эмнэлэг нь бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын Корея Академийн анагаах ухааны доктор профессор инженер биеийн ерөнхий болон наривчилсан үслэг хийж судсаар онцлон дорны уламжлалт аргаар өндөр үр дүнтэй эмчилж үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээж байна. 저 이름은 의사위전입니다. Намайг Визэхён гэдэг бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсаас ирсэн Корея Академийн эмчээр 30 жил ажиллаж байна. Sky эмнэлэгт ажиллаад 1 жил болж байна. Монголд зөнхлөн тохиолдог өвчин эмгэгээс тархины цус харвалт, саа саажилт, нурууны зөөлөн эдийн шохоожилт, мэдрэлийн дарагдал, мэдрэлийн төрөл бүрийн өвдөлтүүд, нүүрний мэдрэлийн саажилт, ходоод илэг цус, нойр булчирхаан өрөвсөл, буур шээсний замын өвчнүүдийг дорн дахины уламжилт аргаар эмчилж үр дүнд хүрч байна. Sky эмнэлгийн хаяг 6 дугаар бичил хорооллын аркийн урд 3 давхар үйлчилгээний төвийн зүүн жигүүрт байрлаж байна. Монгол оронд хамгийн анх удаа шалны халаалын хэрэглээг нэвтрүүлсэн Минж замт компани өдгөө 14 дахь жилдээ хэрэглэгчтэйгээ хэрэгцээ шаардлага халаалт найдвартай үйлчилгээгээр нэр хүндтэй тэргүүлэгч компани болж чадсан байгууллага юм. Олон жилийн туршлагатай салбартаа тэргүүлэгч Минж замт компани тусгай захиалгаар инфрахид шалны халаалтыг бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэдэг бөгөөд хоёр орны инженерүүд нягт уялдаа холбоотой ажиллаж эх орныхон эрсдэс уур амьсгал, хүчтэлийн хил бэлзэл зэрэгт тохируулан бүтээгдэхүүнээ өндөр чанартайгаар үйлдвэрлэж байна. 2016 оны шин шалны халаалт нь PTC буюу хэд халаалтаас сэргийлсэн мэдрэгчтэй үйлдвэрлэгдсэн бөгөөд уян халаалтын үйлдвэрлэлийн хувьд Солонгостой болоод дэлхийд анхдагч дэвшилтэд технологи болж чадсанаараа онцлог юм. Инфрахид шалны халаалт нь тоног төхөөрөмжийн эрсдлийн даатгалд даатгагдсан. Эрчим хүчний хөнгөлөлтөнд хамрагдах стандарт шаардлагыг хангасан. Хөлдөж хугарахгүй, өвөл зуны альж улиралд хэвийн ажиллагааг хангаж байдгаараа давуу юм. Шинийн одоо хямдралтай тогийг ашиглахын тулд 9-с залгаал нэг 40 минут болоход бол 90 гэр бол дороо халцдаг. Тэгээ ер нь миний бодлоор бол ёо Улаанбаатарыг утаанаас салах хамгийн дэвтсэн бол одоо энэ. 2016 оны шин шалны халаалтын халаах чадвар нь улам сайжирч 1 м квадрат нь 3 м куб эзэлгүнтэй талбайг халаах хүчин чадалтай болсон төдийгүй ус чиглэлийн хамгаалалт нь улам сайжирч шинчлэгдсээр байна. Эрчим хүчний тарифын өндөр байдгийг манай орны хувьд уг халаалт нь ажиллагаагаараа 20-оос 30% хэмнэлттэй байхаар үйлдвэрлэгдсэн юм. Манай хаяг Баянгол дүүргийн 16 дугаар хороо Энивишин өргөн чөлөө 9 тот. Гандан гарын автобусны буудлын зүүн талд холбоо барих хотос 36 68 30 91 91 54 72. Монгол улс бүгд найрамдах Солонгос улс 50-ны мэргэлсэн эмч нарын хамтарсан хамгийн сүүл үеийн аппарат тоног төхөөрөмж бүхий дотор тэр дундаа бүр лабораторийн цогц үйлчилгээтэй Дема эмнэлгийг танилцуулж байна. Дема эмнэлэг нь орчин үеийн дэвшилтэд технологид тулгуурлан Монгол улс бүгд найрамдах Солонгос улс 50-ны мэргэжлийн өндөр ур чадвартай мэргэлсэн эмч нар багаар ажиллаж байна. Сайн байсгаа монголчуудын одоо ихэнхэн хүмүүсээ нөрөө өвддөг. Нөрөө өвдсөн хүмүүс нь одоо тэрднээс болсон шалтгаан зүйндээ байна. Энэ талын дотор талын хүмүүсээ бууртай холбоотой. Хүмүүс одоо шээсэн дотор үүрэг хайж улаан хийсгээр ихэнхэн хүмүүс мэддэггүй. Тэр зовөр байдаггүй шүү дээ. Хуулдан дээр хавамж байхгүй, нөрөөч өвдөхгүй. Гинти одоо энэ шинжилгээ өгч үед ийм шинж тэмдэг гардаг. Олон жил явсан дараа гинтний өдөр би хаван байна. Им чааж үзүүлээ. Наа чи нэлийн хүндэрсэн үед тэгдэг штеп. Тэмчрээс энэний хэрэг боломжтой, амьдрал боломжтой бол заавал ойр имлэг очиж шинжилгээ өгөх хэрэгтэй. Европын имлэгийн үүрэг улаан хийсэн тийм их сайн тоохгүй. Яагаад энэ талын имчилгээ арга үе цуухан байна. Тэгээ энэний заавал уламжлалын арга хавсар имчилгээ үр дүн сан гардаг. За сүүлийн үеийн судалгаагаар харахад бол бөөр шийсний замын өрөвсөлтөд иргэд бол Монгол улсад 80 дээш хувийг эзэлж байгаа. Тэр дундаа бол бөөрийн дутагдал бол маш их өндөр хувийг эзэлж байна. За үүнтэй холбогдуулаад бол манай Facebook пэйж хаягаар бол хүмүүс маш их асуултуудыг асуудаг. За танд ямарваа нэгэн байдлаар шээс өнгөтэй, үнэртэй, дээрээс нь хөөсөрхөг альсвал огт шээс гарахгүй байгаа тохиолдолд та манай Дема эмнэлэг дээр ирж үргэлжлүүлж болно. Тэгээд цаашдаа бол ямар нэгэн асуултууд гараад ирэх юм бол манай вебсайт болон Facebook хаягаар тухайн эмчээсээ зөвлөгөө авч болно шүү. Тэгээ ирээдүйд шинжилгээгээ өгөөд жоохон манай бөөр маань ямар байна, аль шалтгаанаас нөлөөлж өрөвсөл
өгч гэнэ үгүй юу? Энэ шинжилгээнүүдийн өглөө. За шинжилгээ бол гайгүй гарч байна. Тэгээд харин эдгээр бол өдрийн эмчилгээ хийдэг юм байна. Эмнэлэг нь бол одоо тоглог сайхан эмнэлгийн ажилтны харьцаа, зан харьцаа айсан их нөлөөлдөг. Эдгээр бол одоо их сочломтгой сайхан өөрчлөлдөг юм улсууд байна. Сэтгэл их өндөр байна. Олон улсын чадварлаг эмч профессорудаар бага бүрдүүлсэн ая тухтай орчин найрсаг VIP дуудлага үйлчилгээтэй Дема эмнэлэг таныг урьж байна. Эрүүл амьдралын төлөө тантай хамт Дема эмнэлэг. Манай хаяг Нарны гүүрний баруун талд Алтай хотгоны хойно Аратул Дема эмнэлэг. Утас 76 тэг 6 35 тэг тэг.